Nach welchem Prinzip? Notbuch nicht so durch. Prinzip-Hugut. Wegen dem Jahr. Өнөөдөр өдрийн мэндийг хүргэе яа гэж байна. За өнөөдөр хэдүүлээ. Рафтихан Season 3-ыг эхлүүлэх гэж байна. За тэгээд манай TJ Kazug 2 маань бол мэдээч хэрэг надтай хамт тоглоно. Тэгээд маш гоё шинжилтлүүд орсон байна лээ. Тэгээд маш олон төрлийн амьтан ч гэсэн нэмэгдсэн байна лээ. Тэгээд Season 3-та бүгдээрээ юу тохиолдох вэ? Ямар адил явуулах болох вэ гэдэг бүгдээрээ яг одоо үздцгээе. Ингээд бүгдээрээ бичлэг рүүгээ орцгоё. За ороод ирсэн. Маш удаан орж ирээгүй байжгаад бид нар бол одоохос бараг 6 сарын өмнө орж ирсэн байна. 6 бараг 7 сарын өмнө орж ирсэн билээ. Сая 10 сарын харахад. За тэгээд дуусахтаа энэ том энэ хотхон хотын одоо доторх бүх юм энэ одоо ингээл ягаал тэр гал даалгавар мишн хийгээл бол дуусгасан байгаа. Эй, Каз. Хей, сайн уу? Юу хийхана? Яа. За. Далайн амьдрал дээр гээ тавтай байна. За ирлээ. Ингээл буцаад далаад гарсан. Аа энэ ажилсаг заалаа. Яаж наатаха юу гэдэг бараг мартсан байна уу юу? Харин энэ яадаг лээ. Энэ ани очийн алах гэж ямар ч гэсэн энэ ингээ хоёр тийш шиг болоод байгаа юм байна. Тэр тэгвэл нөгөөх нь бас хоёр тийш нь болгоё. Тэгж тоглоё. Вау! Ийм хөдөлж хөдөлтийг юм хийж юм хилээ тий. Хөдөлгөрт нь шин. Эй! Юу нэ кобра? За талаач болсон. Шинийг хөдлөө, энийг масчлаа шүү. Өө очир нь олоорой. За. Тэгэхэр удаа хугацаанд орж ирээгүй лээ. Юу хийдгийг мартчих. Гэтэ ягаад энэ ягаа ичлээд байгаа юм. За мотор бид нарт. Аа, хоёр мотор. Боби гэдэг лөө. О боби юм аа. Итэр бүр байгаа шүү. Өнөрөө өвшө амьтдад нэмэгдсэн гэсэн те. Энэ түш бол байхгүй байгаа юм байна guys. Манай түш байхгүй байна. Оо за одоо хэдүүлээ тэгэл нөгөө дэгээрэ фарм л та одоо. Яхууди. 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 Яч ба. Я. Эй, Бобби за юу вэ? Эй. Эй. Бобби ди. За на ганц өнсөлч чагаад ирлээ. Ганц өнсөлч чагаад ирлээ. За ус мас биш одоо мартцсан ба штэ. Энд чи ус идэг те. Энд чи нинди үлээ бодог үлээ. А энэ будагных эн чинь хоор мотор бид нар нөгөө нэг мод хийгээд яах хэвчээ бид нар за одоо онгоцоороо жоох ёо да э за трийг харуулахгүй нэр нь ямар айх вэ юг нөө за дүрхтөө фу усаа дүрхтээ хогод өнгөрөх юм биш хогнод аав шүү хогнод 50 байлгаж өчлөө шүү хэвчээ скрап скрап бид нар байна биш манад мод байхгүй юм шүү гайс а мотор юу ч юм сүүлд хэдүүлээ чи нөгөө бүх юм хаал хийж явж байгаад мото фарм аа тий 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 бүх юм шавхаал орсон за за мод бол байхгүй маань хэдүүлээ мод фарм шиг байна миний шигээр амар сонирм болцоо аа миний нэг тоор дотрын зүгээр 5 аяг маяг шох шиг яах гээд за надад байгаа юм гэсэн чи нэг өвдөрч байгаа сүх за тэгээд нэг юм хийдгээ материал ганц малгай зиплайн дусаа. За ингээд манай надад байгаа бүр зүг ном сон гүү гал гурал дөрүлээ бүр нэг бүр амар олон болцдоггүй. За хөш. Надад дуусах. Манусийн хаосл баг. Аа чиистэ. Касаг. За за тэгвэл өсгөхд бол гайгүй байна даа. Өсгөхд бол гайгүй. За за окей. Касаах хаос нэр дуусна гэж. За хэдүүлээ одоо бид нар өөр өөр юмнуудыг үзээг байгаа. Одоо нөгөө нэг үндсэн нөгөө нэг код хийдик мапууд одоо нөгөө локейшнуд дээрээсээ гадна одоо энэ харагдаж байгаа энэ нэг ногоонууд дээр бид нар ерөөс очоог байгаа. Тэгээ энэ ногоонууд дээр яг юу болоод байгаа яг юу тод байдгүй гэдэг хэдүүлээ үзсэх гэсэн. За. Окей бид нар ер нь яг зөв эргээд байгаа юм шиг байна. What the fuck? Инвентори дотроос айгнуудад тоосон чинь надад 6 шиг шүү дээ. За тийм бол аймаа юм уу?
Аа, онцон даяг уучаар ажилт орч юм гэж. Шот мэт дэ. За, за ёо, ийм хүн амар гоё санагдаад байгаа. За, бай. Том хот. Энийг Шэ бид тэр яагаад зогсож вэ? Аа, Боб. За одоо Боб бид байгаа жоохон үс тарахгүй бол болохгүй баха. Манай яагаад зогсож вэ? Онгоц маа. Онгоц маа. Онгоц биш болоо. За Боб нэг үссэн болно шүү дээ хөшөө. Йой. Оо, нэр төгөлдөрөр байгаа шүү дээ. Оо, мартцсан. Оо, энэ бэлтгэлийг сурцсан биш дээ. Биш. Цангаад гарч яах ёстой лээ. Цангаад бахаар уу? Аа, за. Төгөлдөр хорч. Яа, за, за. Кобра. Баярлаа. Аа, за, за. Босч ирээд нэг яслаа ч. Ой! Ой, төгөлдөр буцаага тавь хоёо. Ой. Ой, юу вэ? Гэ байч. Буцаага тавь хоёо. Төгөлдөр хүрээн тавь чи. За, байч. Сүртэй. Оо, үсч юм хааж байгаа. Яа, за тийм. Босоо жасалц чи босоо төлдөр наалга бол. За, Казон нэг юу ч хамаагүй өгчөөч хөө. Идэх юм. Аа, юу ч хамаагүй юу? Тийм. Юу ч хамаагүй. Доош би бүгдийг хийсэн. А, хийц юм уу? За, би тийш явах. Миний юм бол та нарын юм. Аа. За, би ч одоо болох аа. Оо, за. Яадаг лээ. За, ингэж За хагнууда. Би л ганцхан юм төв гэдэх юм. Мод төш болж болох шиг. Ажил нь ажлаа хийх. За нэг аяга багч урт таш. Мотор асаал та одоо. Мотор цотор төртэй манай. Тэгвэл юу яа л да? Мод сайн байж чи. Оо, батарейг олцсон. Аа, миний мод хүүж исэн нөгөө хүүк нэвдрийг наачлаа. Та тарс. Гараараа түндэ. Одоо тэгвэл аяга гараараа би яг гараараа түндэ. Тэцэг ёо ёо. Ноо. Өөсөө миний. Би нэг хэлхийм болчихлоо. Ха? What the fuck? What? Ямар хэлхиймч? Юу вэ? За за за. Миний гар тоо юм гарч байна. Гарч байна, гарч байна, гарч байна. Юу юм бэ? Юу вэ? Йоо, юу вэ? Тэг яаж хайд түглээ? Гартаа байгаа юм яаж хайд түглээ? Үгүй нааш шууд задал задал. Ой, юу гэнтэй өлчөө. Ой, ой. Ой, what the fuck? Юу болсон нь вэ? Ой, энд яагаад гам бэ? Өсө яас? Ари тэ. 70 өч юм уу? Ой. Хөөе, тэр хартаа. Ой. What the fuck? What? Ой. Бэр бүтрүүлж. Хүүшээ. Хаяа үлсэж чинь үү? Наа чи амар тохироо асуулт. Чи нэг л. Би бас нэг илгээж олчлаа хөөе. Өсөний илгээм чи яаж хайд юм бол биш үхсэрдэг юм лөө. Өөрөлд 70 доор ороод байгаа юм шүү. Оо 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 их сахилах. Би нэг а баас нэг удаа нар да. А за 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 энэ зүтэр. Задлаж ах шиг байна. Learning painting. Бодох юм, бодох гэнэ. Оо юу вэ? Цорлаа гэнэ. Мотивашн. Хөшөө гадаа яагаад байна ой. Гадаа нэг л эвгүй юм болоод байна да. Энэ дэлхийн шир нь бол манайд явахгүй зүгт юм шүү. Энэ өдөр шин 10 цагийн дараа бол 10 цагийн дараа шин болдог гэсэн юм шиг 1 минут шин болоо өдөр бол. Мороороо ямар юу юм бэ энэ чи. За, би нөгөө газар руугаа явж байгаагаа шалгах гэжсэн шүү. Өнгөрөө явцсан уу? Өнөө нэг хараа. Оо, хараа гэсэн чи батарей авахгүй гэсэн чи угаасаа бид нар ирсэн байх хоёо. Ой юу? Ой. Тэр цаана нэг арал харагдлаа. Тий? Тийшгээл жижиг арал юм уу? Жичгэ ард юм биш үү вэ? Ашиж үзье. Та. Орд арал дээр гараагүй хэдүүлээ. За хамгийн ихний арал. Эмдэглэлийн дэвтэр яаж гаргадаг вэ? А тий, тий, эл, жий. Эш хүүк яаж хэдүүлээ? Оо, за солироо дуур. Хүүкиг хүүк хий. Оо, за. Оо. А, за, за. Оо ну. Ай шаа. Тийч боб ялцсан шиг гэрчтэй. Хүч гэдэг амар эгүү болчих юм.
одоо та нарт ингээд тэр чигээр ингээд шүн шүн шиг болчихгүй хөөе. Одоо ингээд шүн бол. Шүн болчлаа. Залаасаа энэ юу юм бэ? Миний бодлоо. Энэ далаа хэтрхээг давлгаалаад тэгээ минус далаа доор ороод юм шүү. Тэсэн чи нараа арал ерөөс харагдахгүй байхгүй юу? Одоо энэ бидний хажид байгаа нэг жижиг карлыг харж байгаа зүтэй. Харж байна. Манайга загуугаа бэлтгэж. Энэ бол ерөөсө шүн л болоод юм. Зүйлцдэг үлээ. Бороо ороод байна уу? Шороо ороод байна уу? Загаараа бороо ороод байгаа. Тэсээ мартсан шүү дээ. Зангууч хаана гэдэг вэ? Энд жижиг байхгүй. Энэ аа навчнаад өр ин чинь. Үгүй ээ хаана гэдэг вэ? Зангуугаа олдгүй. Ой, юу болоод байна? Кабра. Үгүй, татас байна. Кабра. Кабра байна. Кабра гэмит. Кабра гэмит. Би шаарлаа өнгөрлөө. Аа зангуу энэ юм шүү дээ. Ямар удаан. Аа. Чулуу байна уу? Бэ. Зангуу хийсэн үү? Хийгээгүй юу? Чулуу хаана байла? Хийгээгүй. Надаа. Надаа нэг 3 чулуу эрэхтэй байна. Атай 3 байна. Надаа өчсө шүү. Чаана. Хаалт өгнө. Хаалт өгөө даа. За чи ихлэ чулуу өгч. Нэг скэнд болсан. Нэг. Ой! Манай харлаач ба. Манай харлаач ой. Мэж яа бити хөө гэдэг. Харлаач ба. Ой н харл хажууд байгаад байгаа юм байна. Мөн үү? Харл хажууд нэг баг шиг байна. Жижиг харл. За харл руу яварсан иргий да. Аа, цангуу хийсэн чи энд байгаа юм байна. Оо. Арлын хажууд ирсэн үү? Дээр байгаа хүмүүс харж байна уу? Би бүр юу ч харддаггүй. Амар эвгүй байна. Ирсэн байх уу? Наад уу чигдэгдгүй. Бицээдэхгүй. Чагагүй шээ. Наад тийш ирэх үед л сэлсэн гэж тооцоолчихоо. Яаж тэ замда бобид хөтүүлээ би бол их юм ачна. За зангу зангу яц шүү. За унтах уу гайс. Тэгээ нэг амт. Ой армор харин хаана байна. Би юу н хаана ондог гэсэн юм болоо. Энэ гадаа унахгүй. За энэ хавдл ингээд хажуул дэ. За унт цай. Ни нара нуу өөрийнхөө оргээ тэтэ. Ичиг орнос босч. Та нар чи энийг яг ингээд. Гөө наа энийг оо. Ой ээ. Нэг ор гэж бод. Чи наа чи ор биш шүү дээ. Ой. Ой. Баа баа. Энэ ор биш зүгээр тийш дээш харахад. Йо. Харахад ашигладаг ус дамждаг шатгахгүй. Аа. Тэдэнд таш ачууд цай. Өтер баби баби баби. Эй баби одоо болоо гшөө. Ой. Боднош төгшөө. За за ухчлээ үгүйсэн. Ухчих юм уу? Ухчих. Оо за за баби минь сайн баби юм шивс. Оо хөөх. Авцсан уу? Авцсан. Махан. За, за, окей, унтцгаах уу? Гайс. Унтчих, өлсөж чинь. Угаас өглөө өлсөн сэрх юм шиг байна да. Окей. За. Хөөе, тэр дээлийн хөрөнгө. Юу ороо янз. Дэмий юм яриад байна. Баан, харамшлаадсан би дэмжүн юм бэл. Өглөө юм дөө. Тэгэхэр ч наахос чи хаачих юм бэ? За, энэ өглөө болцсон биз дээ явуулна. Тэр бол та мэдчихэж байгаа юм юу чалга. Гэрэл унтарч ясаад байгаа. Үсэрхээр өглөө болоод байгаа юм. Тий хөөе чи нэг дамжин үнжих шатаа хийгээч ёо. Шатаа тавьстай. Шатаач ёо. Бид шидэх шатаа. Шатын дээр штэ шатыг байранд нь тавих хэрэгтэй. Үгүй ээ надад юм үстэй. Яа. Титаниум баар байна. Аа. Өглөө болц юм. Өглөө болцсон уу. Аа цай батрэт бол. Энд дээр нэг гэрэл тасаад байгаа мөртлөө. Оо. За. Бидний баруун зүүн талд нэг нэг юм байгаад байна. Энэ жижиг арал биш юм байна. Тэгээ хааны. Баруун руугаа эргэж үзьхөө. За, зангуугаа авчих манахаа. Зангуугаа нэг. Зангуу. Юу хаан? Зүүн хаан нэг. Зүүн хаан, зүүн хаан. Зүүн хаан. Зүүн гэдэг нь баруун уу? Зүүн хаан. Биш. Баруун байна. А энд нэг юм байна. Аа, надад тавч. За. Авца, авца. Аа тахлаа шүү. Эй. Мотор асаах уу? Ямар мотор? Би яа тэрийг унтраачаад оо бараг баримжаа байдаг болсон байл дөө зүгээр ээ.
Эндэг ачууд нэг юм байна урд. Урд. За 400. 2. Оо, за болж шүү. Түн шир байгаа. Түн шүү. Баггүй. Bio fuel чи юу лээ? Митко. Bio fuel мөн штэ. Тэр штэ. Мөн. Та тааж. Хоёр байгаад байгаа штэс шүү. А тийм үү. Ой. Са. Ой, юу тавиач ёо. Ё. Ой, шата авья ой. Бид нар өрүүлдэж жолоодч чадахгүй болоод штэ. Тийч ээ. Тийч ээ. Хатагаа штэ. Хинт байгаа мбэ? Надаас махгүй. Ой, а өгөөч ээ. Юу? Үш. Татихгүй зүйл. Тийш гарч чадахгүй мод байхгүй ой. За шата чи хийчихвээ. Би ямдэр гэж. Оо тийч идэл байгаа штэ. Анхаасаа чи яг гэж тент тавьсан тэгвэл. Одоо тэгэл шатгаа бодсон штэ. За ой, гэл цаа чи ой. Оо. Ой, өнө. Оо, ямар. Яага бид нар өсөр шараад байгаа бэ яддаг. Тэххэл доор ороод тах. Далай доор ороод тах. Харин тийм ээ. Үшин чи өнө нэг юма тавь чи. Юма тавь чи. Оо, бид нар арал мөрөглөө ой. Тийч. Тийч. Жолоодмор ань штэ. Залуу мэн. За, за. Юу ном хараад вэ? Зүгээр ороод тавь. За. Хүүш. Хой. Ирс. Хой. Надчаа ороор цотно. Тэр миний ор явахгүй бол зүгээр та нар амьдрэх болж байгаа хэрэг үү? Яа. За. Мөрөө. За эн чи хин гэдэг том арал хэлээ. Том ч нэг том ч бол биш юм байна. Нат онтраач хоо. Аа. Тэр коер гэдэг солиод. Солиод тахаж. Солиршлиг. Тэгээ наварч гарахгүй биш гэнаа. Тийш хажуулт хийдүүлээ гоё парклаа. Зангуу авилч гайс. Оо, тэрэн дээр гахаа байна хоёо. Бодон гахаа байна. Кабра юу? Яа. Тий, яа. Тий, яа. Тий, яа. Энэ хажууд бас тавраг тамаар л байна. Аа. За, зангуу авил дээрээ. Ямар зангуу лээ. За одоо яг зогсоход яг янзэн шүү манайхаа. За чи. Мотор онтраагаа. Оо янзэ. Аа угаасаа сайн. Шот түлшин дуусчих шиг байна. Аа за. Авар авар. Нэг насаалтаа байгаа. Тэр нэг онтраа. За энэ нэг л юу. Зангуу хэрэгтэй юм уу? Зангуу хэрэгтэй одоо хийж. Хаана? Одоо шууд хан чамаг хийгээд шууд доош шидэж. Гэтэ арай хол юм уу? Ара хол юм уу? Заа үсэр. Аа алхас. Алхас. Юу гэнэ? Аа, копра. Бараг айтлаг үсэрч байгаа юм гэхгүй. Копра би я сайт зайт юм шигтэй сайлнах юм гэсэн сонссноо. Яа. Энд дээр аа. Ботаг копра. Э? Э? Юу мөр? Окей, батан. Батан гахаа. Аа. Гахаа гэнэх үү? Гахаа гэнэ. Гахаа өнөгөө дайрд юм. Гахаа. Тэгвэл тийч тийч явуулаад үзье. Хүнөө дайрд юм аа нүггүй. За, надаа шин. За, э. Юу яхаар болсон бол. Копо юу? За, шидэрэ. Айдсан цайд гараа. Солисэр надаа шидэж штэ. Үй. Шидэ чи. Ээ, за. За. За ямаа очи. За тийч яваарай. Хаа дайрсан байна уугүй юу? Чи асуусан шүү чи. Тэгээ өөрөө хариулт нь олчих яваарай. Ирлэн зөвхөн гараа би л явах бас. Баа. Цацагаал өөрөө цацагаал өөрөө тэр. Юх. Үнэх таа. Йоо, наад чи амир хэрцээ юм байна уу? За. Бүнд очи. Бүнд очи. Шууд болно. Чат мод юу вэ? Өтөө нэг чат байгаа. Аа, чат байгаа байгаа. Өтөр доор нэг юм ч юм байхгүй. Гимгүү намайг харсна алгартай. Биш тэр доор загас. Таны жижигхэн загас явуудах юм шар. Биш. За за окей. Энэ шар загас явуудах юм. Тэр загас хэлэл байгаа. Агаас нь дайраад байна шүү. Оо за, алдсан. Оо, миний ном сон гацчихлоо. Йоо!
Энэ нэг алдгүй билээ шүү гайсаа. Энийг барьдгүй. Мачи. Бити алхаар зүгээр л алга болчихно. Юу ч хэрэг байхгүй болчихно. Тэр хэрэг үүж шүү дээ. Оо. Чист. Ожиг модон дээр жимс анцаараа энд юм ухаад шүү дээ. Би авч. Наад над багцдаг байх. Надад жимстэй болчих юм уу? Жимсний мод дээ шүү дээ. Тэгээ наад наад чи нэрээ. Оо. Снух тосч. Чамд юм байна уу? Э? Чамд юм байна уу? Энэ малгайг нэг юмс гэдэг надад харуулаад байна. Айлг. Оо. Биш нэгнийх нь энэ торын дүрцэн доошгоо юм шидэт байгаа юм шиг. Би авч чаддаг энэ дүрцэн. Йоо, би зүгээр нэг бодох хата үзлэх гэж хоёр зүйлээ авахгүй та нэг модон дээр очиж өгөхгүй болчтой. Болч шүү. За нэг юм арал байна. Энэ дэхин гэдэг арал бай. Дэхин гэдэг нь ч яг олон ямар аа юу вэ? Дэхин гэдэг арал. Эсвэл би арлаа өөрөөх нэрээр хэлж өгөх юм яа. Аа эсвэл Pablo Tatum Tatum болох Pablo яа. Ямаа вэ? Ха? Я янгэр яма. Юу яа. Идрик бэрдэг. Бэжүүч чи идрик бэрдэг арга байдга. Юу юу натруу ирчээ. Я ой ана бит алчлахгүй ой ямар юм ахид л та ой ямар юм ахид ямар алчлахгүй ямар юм ахид хани ямар юм ахнаас илүүтэйгэр сүүг нь уу ти ти ой ямар алдаад штий үгүй үгүй наачиг үгүй би ой алчхаар наачи зүгээр л алга болчт юм биш ой болоочаа кабла энэ юм зүгээр яа Яа, ой чи бүрдэг тийш. Ямаг алгаас өвл би алгуулах. Үй аа нөө дахиг үлдэж. За за. Биш энэ хоёрыг барина. За энэ чи бардик нэг юм. Энэ бүр чи нэг аа энэ. Хитүүлээ explosive. Explosive. Powder гэдэг юм олох хэрэгтэй. Аа баяр нь л байгаа. Тэгэнгүүтээ хэдүүлээ нөгөө юу яана буутдаг одоо нөгөө тороор буудаж энийг барина аа what the fuck тийм гоё гоё болсон за хөш дээш юмнууд байгаа юм биш үү гайс яхуу энэ нөгөө толгой дээр юм шидэддэг нөгөө дураг чинь юм шүү дээ нөгөө ядаргаач явж шүү дээ ядаргаач нэг юм шүү дээ тэр хараарай за надад сум хэрэг ойлоо надад бас хэдэн сум байгаа юм тэрийг хэдүүлээ алаад толгой явах уу тэгээ л за Манус тэгээд багын амьтдуудаа алаад дандаа толгойн зүйлсээр 5 өшөө мал болох юм шиг байна. Эх гэж би нэг агуу олчлоо. Би нэг агуу олчлоо гэйс. Хөл орхон. Хөл орхон. Нөгөө ч ачив. Хоёр аа. Ирж байна. Хич ирж байна. Кобрац. Зайтай мөрөд. Бишин дээгүүр доогороо явдаг хоёр юу байна? Шин хур цавд бол энийг бол навж болно шүү. Би хур цаваад ирэхгүй. Даагура. Даагур. Хурцэр юу авах юм? Хурс авна. Шороо авна. За чи хурс хэр хэд энэ хараач. Өмөг. Хурс 19 шүү дээ. Тангалтгүй л тийм. За яах юм? Дээш явах юм уу доош орох юм уу? Тэгээ дээш нь орё. Энд зөндөө хурс. А энийг лүүтлэх юм биш үү гэдэлээ. Хурс хин. А энэ ахид дээш явсан юм байна хөөе. Уу. Аха. Өйтөө мангоны мод. Мотой аваад үрийг авчих. Магадгүй. Яа юу вэ? Ятрага нөгөө нэг. Оо бадама. Аа нөгөө эргүү юм. Нөгөө нэг авчих. Хөтлөө үс яцсан шүү дээ тэлээ. Аа. Энэ нэг энэ модыг надад өвдөж өгөөд надад юу аваад өгөөч. Манго. Чанд юу нь юу байна нөө? Эс хаана агуулгаа? Зураг шиг аягуул байна. Би энэ дээр байна. Та нар хаана байна? Би хаана агуул байна? Йо. 422 дээр.
Э? Э? А? Юу? Эртэн дөрөв дээр биш юм уу? Аа. Эш, залуу. Ой, би тэр. Өөрөө өрөөд байгаа юм уу? Харин тийм ээ. Оо, оо. Тэр хин бэ? Тэр хин бэ? Хасаа юу? Би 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 би. Энд нэг гайхалтай юм байна. Хөө, энэ ч яах гэдэг вэ? Задлчих. Нэг нэг гуссаа. За за. Чи аа, чи гараад ирсэн үү те? Шинэ нөгөөх нь ч үүрний юм болов? Эй, халуу. Тэр цаа нэг юм байна. Авч үү те. Эйлэн гол. Энд юм байсан уу? Аа наа. Чи эйлэн авд яваа юм уу? Бид бид. Чаа авд явж байгааг жадаа би ирсэн шүү дээ. Уу, үс би амар олон юм хайчлаа. Би таар дөөрч дөө. Дөөрч дөө. Аура нэ. За. Юу яа, юу яа. Юу яа. Буугаад юм хумаа идэх идэх юм хумтай яаж яад энийг угаасаа ирчих гарч ирж халаа гэх хөө. Надаа идэх юм байгаа шүү дээ. А тийм үү, уух юм байгаа мó? Уух юм байхгүй. Тэгээ надад суух юм алгаа. Гүй, тоёраг бидлээ шаанаа. А би тэр оройд өрөө наа, бүр оройд өрөө. Би мост хүний өнөргүй шүү. Шовны өнөртэй шовно. Эс шовны өнөртэй шүү. Гацаахгүй, наадараасаа буугаараа би модны цогч шүү. Тэр хаанаа хаанаа зогч зөөр шиг. Биш, би тэнд баах юм авсан чинь нөгөө миний инвентори дүүрэн юм авч чаддгүй. За за хэдүүлээ ер нь бууж агаад босч ирж ирээ гараад. Гарч ирээд авъя дөө. Алиас хаан тацраад оцсах. Тасраад оцлээ зүгээр. Үн уттаж уттаж байна. Бач. За али ямар амар хали. Осоо хүүтө ус өнөө байли. Бама. За болж шүү. Тэг жоохон дотор дотор жоохон юу гац шүү. Оох байна манайха. Ахаа. Ус өнөө наачаад өгч байгаа юм чи. Одоо бэлэн гам ил. Сатар нэг бэлдвэнж байгаа. Тэгж ээ наа тэгж ээ. Кобра яасан сайхан мэдчих. Кобид л гоо мэдлээ. Кобра ихсэ мэдлээ. Тэг кобра бүр айгуу сайн мэдлэгтэй наач шиг бараас. Наач шиг юу ирээд байгаа. Аа. Тэгээ сар гаруй алга болж ирсэн. Яах вэ? Сар гаруй орчих. Сар гаруй чирч тэгээ. Тэгээ. Сартанга. Хай. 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 Таарч шотон хийх гэж байна. За, нэг төлхөр гинэ. Нэг төлхөр. Окей. За, би нөгөө нэг буудддаг юуг нь би крафтлцсан шүү. Тэгээд нөгөө нэг сумын л хөтөлөө хийх энэ. Нөгөө цинхэр. Өөрт нэг нэр та. Аа, чаана. Хин хин гэвчихсэн. Чи дүнгэсээ надад таруулгач яхаа сам бичсэн юм биш үү? Гүү. Аа. Чи дүнжиг. Цаа. Тэ нөгөө буудддаг энэ. Энэ үү? Нэт. Яа. Чи зүйтэй надад чи сая. Хайчо? Хай тийм ээ. За сумын. Биш. Манай тэр юу байгаа юм уу? Биш. Өөрөө юу тэрсэн байгаа юм? Би юу? Наа чи чи хараагүй юм байна уу? Юу вэ? Энэ нөгөө. Ой. Аа. Аа, бид тост дээр гэж болж байна. Яг нэг цотооны өөр байхгүй гэж байгаа доолсон үү? Барахаа гэдэг шиг. Ганцхан байгаа юм манад. Ганцхан chance юм манах. Оо ба. Юу вэ? Бэж дэ. Бүхэлд нь дүр биш дээ. Зүгээр бэлэн. Фуу. Юу юм? Хаана? Энэ энэ дотор хаолн дотор байна шүү дээ. Энэ хаолдсан чийсэн. Би авцаа авцаа. За, сумын хийгээд тий. Олс 4, чулуу 4. Энэ хаолцгийн дотор нэг хитэн сумнууд байна шүү. Тэр харваачт. Ой ой ой, тийч ёо. 50 даа. 50. Тэр хаана? Юу болоод байна? Ой, юу юу авцаа. Тэр яасе? Яасе? Эйгүүд юу шүү дээ. Муу ээ юу штэ. Тэр энэ муу ийм бохгүй. Басаа тэр ой. Юу авчи бэ? Юу авчи? Friendly fire гэсэн бол тэг. Friendly fire асааж болно штэ. А за за. Тэ ч юуш чи чамаг үү. Оо ядарлаа. 5 минутын турш эндээс ийшээ дэвтэргийг хөргөлж. Оо за.
Чао ингээ шийтгэл. Оо сая зоргороо наачаа яа. Өөрөөр болон доч нөгөөх гэж. Хоол авч явах юм уу? Гэ наача хамаг хоол идчихлээ дүнсээ бүгдий. За полир ой. Тэг болтоо. Зээ болоо. Би 3 загсд биш тий. Би наача 3 загс чиг шиг ой. Яаж юм уусыг хурлаг гэж шүү. Томорнд барьсан дээ. Ингээд хит хит дээр цөлч мөлцөө явчихсан байсан. Яадаг юм уусыг хурлаг гэж шүү. Томиг гэдтэй би 3 нэг л гэж. Амар хий гэдтэй. Яа, зүгээр загас усан яваад гэж шийдэрээ тэмүүч. Тэмүүч. Их хоёрыг тэмүүч. За, би нэг сум хийгээдгээ. Сайн би яг нэг Монгол нэг багштай загнаа зэн шиг зүйлж байна. Тэмүүч. Окей, нэ тай. Тэгэхээр их багтай загнуулдаг байсан нөхөр юм биш чи ер нь. Зүгээр нэг аз удаа загнаснаас ачт. Оо. Би сайн байгаад байна гэж загнаалаад байсан юм. Яа, хөөт. Айдэ зүйл их хэвчээд ингэ загнаалаад. Оо, тийм нараа юу вэ шүү дээ. Одоо энэ далаад цай нэг хайрцагтай юм байлаа л та. Манай юу дээ. Аа. Тэрийг авч дотноос нь жижиг загас гарч ирсэн чинь. Юу гэсэн үг вэ? Хайрцагтай загас олоо. Наа чи муу явшуу. Далайн явсан дулаа. Чи орон гаччихсан юм шиг. Тэ сарай та. Наа загас юм уу? Яг энэ нар өмнө байл юу юм? Айлах. Оо. Бэс штэ. Аа. Аа. Чи нэгний загас хайцсан юм шүү. Чи сум хийц юм уу? Аха. За за окей. Надаа бас 4 сум байна. 2. Ой, боо хайр юм уу? Оо, чирэглэлтэй аргаа чирэглэл юм бэ. Яри. Оо, яй. Оо. Аа, ингэ зэрэлдэгч байлаа, мартцсан байна. Энэ нөгөө нэг хурц юм уу те? Тий, олсоор нөгөө нэг юу яана? За, биш өнөө нөгөө яма юу аяраа барьж ирээ. А тэгээ нөгөөхөө. Ашиг ш байцгараа. Барэт хаа нэг үү? Барэт оо, барэт тэгээ шууд чи юм бэ таа. А хоёр дахь таа. Ой, бэч та ухчдаг лөө. Окей, шууд бот. Бот гэж хэлдэг юм байна шүү. Яваа нэ бодог. Ой, за болт шүү. За. Тэгээд тэмээ тэн тэн юм биш. Ой, нөгөө бодог гейвс ярьжинд явж маргаа ирээрээ. Бодог гейвс ээ. Яваа нэ бодог. Яваа нэ халаад иркэлс. Ой. Цай чараа. Энэ нэг нэг бол. Ачч. За чи нэг зогсоод зогсох үед нь биш ээ. Одоо өөдөсөн. Одоо өөдөсөн. За. Өөдөс ирэнгүүт баа шүү. За. Одоо окей. Миний яг өөдөс ирэх үү? Цааш яваад алга болчихлоо. Би хөөг өдрөө. За, туугаад ир. За, окей. Чаа гэж хэлээ. Чаа чаа чаа. Чаа. Юу бол ямар комплекс. Барь тав. Yes. Ээ. За. Одоо манаха. Ямага хаан тах уу? Ямаа. Чин ямаг бэ? Чи тэгэх бэрэд чи. Бэн бэн бэн. Наа би тэгэх бэрэд даа. Бэрэд даа, бэрэд даа. Тэ чи яаж хөөгд рүүгд. А ирж шүү. За би ямаатайгаа явж. За, камера чамд ганцхан сум байгаа штэ. Хайр тий бэ. Явраас үлдэлт бэ. Хөөй. Яа байдаг тач. Ай. За би ямааны цаанаас баг юм харахгүй байна. Амал. За хаа. Сумгийн буцаага авда. Болт юм уу? Алга болоо наачлаа баяа сумч. Энд байна. Аа цаа цаачна. Оо цаа цаа болчих. Надад л сум байгаа. За хоёр давхар хэдүүлээ энэ ямаа тавьчих дөө. Юу вэ? Нэтлэг чи юу ямаа тавьчих вэ? Яшаа ямаа тавьчих. Чи бид багч. Чи эсвэл хийж 40 метана бэлдэ. Усаа бацлага. Усаа бацлага. Тэгээ төмс ногоо юу энэ цаа. Чолоо болоога төв. Нэрээ ууш нэрээ бүр яг болох юм шиг байна. Чолоо байгаа, төмс байгаа. Ат ми сангын байгаа. Энэ хаалга яагаад гэж гайс. Ай таалаг. Хоёр давхар би нямаг тавьчихсан чинь алдчих юм шиг санагдаад тах. А за тавилаа шүү. Юу вэ? Юу вэ? За ямаг эсвэл хөөе. Сайдрал гөрчих. За. Эй. За барьцах хоёр. Би ингэж сар харагдсан юм. За за. Шин гэхдээ тэйчэн дээр нь юу юм пайз оо. Нэрэ нарда. Аа. Та би аа чи шиг гоо. Мо принц. За да. Мучин чиф гэвч. За за. Биш нөгөө кифсгээ барих уу? Аа бас.
TJ Ямаа хоёрын хайрын дуу. Ее. Хөгжимчин Казуга. Үгэлэг уншигч яаж юм гисэн. Дагаж нэгч кобра гэдэг. За за яв. Кипсиг эмэр. Таттаа гараад. Шүш шүш баяжгараа. Алтай хөдөллөө тэг тижээр юмтай болчихж байгаа юм те. Яаж тэж хөлөө. Одоо яг ямаа цайд яг кобра тижээх гэж яддаг байсан. Одоо амтан тижээх. За болчих шүү. Хөш. Кипсиг барьлаа шүү. Бэр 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 дэр. Бэр даваа. За. Би сайн наг. Тэгээ тасмасаа алгаа гэж. За, айгуул баттай л энэ сумаа айгуул химнэмэр энэ. Бид нар чи одоо яг нэг тэгшин явж байгаа замын хэмт хэрэгтэй байна. Яо? Тичи дахиад нэг харин төгөх. Май хөрш. За яв ёо. Юу гэж зогсож байна? Тийч ээ. Ой. Юу гэж зогсож байна? Эй. Ой, жоо жоо жоо. За яв ёо. Тэнт гой. Абра энэг аваарай ой. Вэнч чамд юм авчирлаа. Оо. Сай тэнт юу сурч ба? Нэг grass plot гэдэг юм сурччих шиг боллоо да сая. Grass plot. Өвснээ ямар юм гэнэ? Шин тэнийг дурагч нүдэнд анихгүй шүү дээ. Үгүй. Баа анихгүй шүү дээ. Үгүй шүү дээ. Ой ой сэрэрэ сэрэрэ. Сэксрэт гам. Тэнийг хим л амсгая гэдэг үстэй. Нэг хим байгаад. Кабрагаар өөрөөр нь хэл. Хайчу. Оо ёо энэ шүү дээ. Аа за. Кабра. Ямар царай муттай бай кабра шиг. Та харч. Йоо, кобра шиглэх юм. Үш өтэй хч. Оо. Бат. Ингээд юм. Ингээд энэ дээр ус хасгаад тэгээд үс оргоно. Тэгээд нөөд идэн. Энэ бол булац л гэл юм. Хамгийн гол нь юу вэ? Үш тэг ганцхан. Үш ахад ахад тав шүү. Нар хэрэгтэй юу? Дээвэр дээр ус хастай байсан биш юм уу? Тийм баха, тийм байх үү дээ. Тэгвэл над хоёр чинь, тэгвэл над хоёр чинь гар авчих. Дээвэр дээр ашаа байх юм уу? Ашаа байрч үлээ яг уу? Ашаа байх. Тийм үү? Биш юу яа? Тэгвэл энийг аваахаа энэ л ажил та. Тэгээ тэгээ. Энийг аваад энэ даруула юун дээр явчих. Дээвэр дээр хамгийн дээд талд тавьчих. Тэгээ. Тэгвэл энэ чинь хашаа хийчих хэдүүлээ тэгвэл. Оо за за одоо ингээд тийчэр амтны. За барыг малын хашаа тавьчих. Жийж айж чаг. Хөөй. Тэр нэ тэр шиг мастан. Аа тийгээ дорн чи ягч хана дорн дээр авчих чадах ягч хана тийч ой аа тийч аа яа гэвэл наа төвс урч наа таар уу оо наа таа авчиж болох уу наа юуга эвдэх юм уу ой та нар хаалгаа хаалтай энэ хоёр эхлээд юу яач хэдүүлч тийч би чамд зориж дуу тоглож өгмөр сайн хийчихлээ. Эхлээд ирэх цансах хэрэгтэй байна. За. За чичээ. За тэгэхээр энэ дуугүй би TJ болон TJ-гийн хашт ямаас зориулаа. Йоо, арай. Би ч авдаар тавьчихсан. Арай. Болчихсон, болчихсон гэсэн. Та амт би чэс тэгвэл яг ингэдэг гоё кино клип шиг зураг авалт хий заяа. Танашаал бала намайг наад хоёр амттай болж байгаа. Наад хоёр амттай болчих. Угаста нэм таг ин хараач нэг нь копа нөгөөт нь копрас найз гэж юм уу. Чи яриад. Тэгээ. Энэ үст ургаад байна. Оо тийм бэр хоё. Биш ирээд ит ит ирэв аа. Яавч. Оо итцээ. Оо идээ. Оо энэ мод дурагч идэхгүй байж үзсэнээс тэ хуйгаар нь хамгийн. Энд ч одоо тэ бааж маагаад байгаа юм шүү дээ. За энэ чинь төгөл төрөөр айжуу тийм баас бас байх. Би нэг юм хараад байгаа зүг.
Дорн. Юу? Мөм томрчиж манаха. Сай, сай, сай. Эмхт. За бид нар энэ бобоч гэсэн ингээд бүр хамт олноор ингээд. За. Эс гур их. Тичээ. Цай. Мара. Айч. Бро, are you okay? Наа чи шууд ямар төвтчлээ. Нөгөөх нь тоохгүй байна. Я наа ой. На шинээр үлдвэхээ. Үс үс. Үсээ бас цангаад үсээ. Үс үс ч гэсэн. Үсээ. Тичээг үсээ та. Бүх юм нэмэн үсээ та. За загаас та энэ үр төс таав гэдэг маш их яг ингэж хилэнгүүд нэг нэгээр авнаа таг. Бид маш их зүсвэр бүшгүй. Ямаа өсгөө гацх. Өнөө юм бол чиний зүсвэр. Ямаа зүсвэр нь уурлаа шүү. Яа. Ямаа гөрөлдсөн. За зэн төлөц тав гэдэг маш их баярлалаа тэгээд. Правти эс гороо ингээд амжилттайгаар маш гоё байна гэдээ ороод орж ирэх байж хад орж ирсэн чи. Тэгээд эсвэл дараа дараагийнхаа. За манай одоо дараагийн эпизод их юм бол манай ТЖ Казугийн нэгэн дээр нь орох болно. Тэгээд өнөөдөр надтай хамт бол манай ТЖ Казуга Кобра нар манай хамт байсан YouTube сүг нь бол энэ бичлэгийн нэрний хаан цэгрээр харагдаж байгаа. Тэгээд та бүхэн маань нэрнээр нь дараад YouTube сүг рүү н ороод бүгдээрээ subscribe дараад бид бүхнийгээ дэмжицгээрэй манайхаа. За тэгээд маш гоё байнд буцаж орж ирсэн тал тэнгисийн хүүд ингээд иргэн ирлээ. Тэгээд бүх цуурлуудтайгаа та бүхэн маань бүгдээрээ хамт байцгаарай. За ингээд баяр та Алекс хойлоо.